Нөгөө камер. За наа чи ёстой он. За, сайн байцгаана уу? Оддын шагай нэвтрүүлгийн анхны дугаар үзэгчдэд бэлэн боллоо. Яг энэ дунд руу ингээд тавьсан үзэр үү штэ. Тавьсан газар дээр эрхэн уран ингэж үлдэх хэвээр. Хамгийн эхэнд ер нь суудлаа сайн ажиж суух хэрэгтэй. Суудлаа. Ер нь бид нар манай Монгол Улсын үндсэн хуульд заасан нэг ийм үүрэг бий. Үндэсний өвөл соёлыг нандигнан өвлөнө гэсэн. Өсгөө аврагч одоо шагаанд орчлоо. Мэргэжлийн түвшинд тоглож шээ. Тийм, мэргэжлийн түвшин сайн Америкт явж байгаа юу? Тий. За, би ч шагаанаас жоохон яг үнэндээ бол сайн мэдэхгүй. Гэхдээ яг зүгээр Дорноговийн шагаан тойром дээр бол очиж байсан. Тийм, Луугрын тойром. Тийм, Луугрын тойром дээр тэр хадандууд байдаг шүү. Тийм, халахын дөрвөн том тойром нэг. тий, тэрний юун дээр очиж бас нэг хоёр өдөр болж байсан. Ээ, суруурай. Нөгөө камер. За наа чи ёстой он. Зээ суруурай. Аа, энэ бүр их ганган оноо байлаа шүү дээ. Асааны орой зөхөж гомж байгаа. За, миний Ингээд оноо тэмцлээ. За. Дэлхийд өөрсдөө тамгалах нэг л зүйл байгаа. Өв соёл. Өөр бид нарт юу ч байх. Яг. Хорой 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 хорой.